Яг нь ер нь бол төмөр замаа 30 он хүртэл шинжлэх 3 улсын техник эдийн засгийн үндэслэл боловсруулсан. Одоо ганцхан 3 улс хуралдаад одоо техник эдийн засгийн үндэслүүд буюу ТЭЦҮгээ одоо нийлээд батлах асуудал үлдсэн гэдгийг сая би энэ хурал дээр хэллээ. Тэгэхээр энэ асуудлаа бол одоо бүгд найрамдах Хятад улс, Орос улбаны улс гуруулаа хамт хуралдаж байгаад энийгээ баталчвал тэгээд цаашаа шинжиллийн асуудлаа яриад явна гэдэг ийм асуудал дээр тохиролцож байгаа. Өмнө нь бол Шанхай хамт ажиллагааны орнуудын төрийн тэргүүн нарын уулзалтын үеэр бол Орос улбаны улс болоод мөн одоо Хятад улс, Монгол гурвын төрийн тэргүүнүүд хамтарч зүүн коридор дээр хамтраа гэсэн ийм саналыг ярьсан. За ялангуяа одоо Ирэнцов, Соловьевск, Чой болсон. Тэгээ урагшаа одоо бичигдсэн энэ зүүн босоо тэнхлэгийг бол хоёр хөрштөөг одоо харилцан тохиролцож цариг дээр тохирч чадвал бид бас ингээд энийг хийх хамгийн одоо боломжтой хувилбар. Хоёрдугаарт бол зүүн коридорыг барьснаар бол транзитын хамгийн богино урсгал буюу хойноосоо урагшаа гарах, далайд гарц руу гарах хамгийн ашигтай хувилбар. Тийм учраас хоёр тал хоёулаа сонирхож байгаа. Ганцхан манай талаас шийдэх юм бол хоёр улстай тохирч царигаар тохирох асуудал дээр л гол асуудал. Хэрвээ хөрөнгө оруулагчтай татъя гэвэл нэгдүгээрт урд талаасаа бичгтээс бичгтэр орж ирж байгаа нарийн цэгийг үргэлжлүүлээ чой болсон оруулах ёстой. А чой болсонгоос Ирэнцов, Соловьевск хүртэл угаасаа бидний одоо хамтарсан төмөр замын нэг хэсэг төмөр зам байгаа. Тэрийг сайжруулад чой болсон хот дээр бид нар одоо ачаа тээврийн терминал байгуулвал аль аль талын эрх ашгийг хангасан ийм хувилбар болно гэж үзэж байгаа.